сурлын дарга эрхэмшүүдээ. Улсын хурлд Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн Олон улсын иргэний нисхийн тухай конвенцийн 56-р зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 78-р зүйл заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2023 оны 3-р сарын 16-ны өдрийн хурлдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн сэргэлэн Монгол улсын авто замын эвтэй тэнхлэгийн зүүн чиглэл болох Өндөр хаан Чаулсан чиглэлийн хатуу уучлалттай замын цагаан хоолой гэдэг газрын нийт 50 км замыг улсын комс хүлээж аваагүй. Замын эвдрэл гэмтэл их байгаагаас шалтгаалan иргэдийн амь нас эрүүл мэнд эд хөрөнгө эрсдэлт орж байгаа тухай улсын хурлын гишүүн амар төвшин 2022 онд Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр дамжин өнгөрдөг нислэг буурснаас үүдэн навигацийн ашиг орлого буурсан эсхийг ажлын эсхээс тодруулж асуулт асуусан бөгөөд улсын хурлын гишүүн сэргэлэн Доромт аймгийн Улаанбаатар хот бусад аймагтай холбох улсын чанартай гол замын чанар стандартад анхаарч ажиллах тухай улсын хурлын гишүүн инх хамглан Говлтай аймгийн Цэлсумын нутгаар дайрах агаарын хаалгыг нээх Дундад Азаар дамжин зүүн хойд зүгт Хятадын Шинжэн Авгуур Манжуурийн чиглэлд болон Хайнан Шанхан чиглэлд Мяат хязгаарлагдмал хариуцлагат компаниас нислэг хийх тухай асуудлыг анхаарч ажиллах нь зүйтэй гэсэн болно. Хуулийн төслийг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж 75% саналаар соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Олон улсын иргэний нисхийн тухай конвенцийн 56-р зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг хилцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал өгнөлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.